асуух гэж хүний хүмүүс ингээд анхаарлаа сарниулдаг харж энэ хүн чи яаж хариулах үү? Хоёр чиглэлээр асууя. Нэг нь энэ хууль тогтоомжуудыг одоо засгийн газар дээр эренбэлдэг асуудал байна. Одоо хамгийн чухал нь энэ учраас энэ хуулиудаа оруулъя гэдэг ийм эренбэ асуудал. Би жишээлэхэд 2014-с 15 онд Эрдэс баялагын ил тод байдлын санаачлалын хууль гэж маш чухал хууль байсан. Энэ хууль 16 оны сонгуулийн дараа таг гацсан. Тэгээ 3 удаа буцаасан, ингээд нийт 9 жил гацсан байж байгаа. Тэгэхээр ийм одоо чухал хуулиуд чинь батлагдахгүй байгаа учраас энэ хулгай гараад байгаа нь штэ. Энийг нэгдүгээрт асууя. Хоёрдугаар төрөөс Эрдэс баялагын талаар баримтлах бодлого гэдээ би өөрөө ажлын хэсгийн ахлаа батлуулсан. Тэн дээр одоо яг энэ Эрдэнэтийн гол гол үйлдвэрүүдийн чинь энэ хувьцааг нь гаргах, нээлттэй болох энэ асуудлууд тусгасан. Одоо хүртэл энэ хийгдэхгүй. Тэгэхээр энэ хууль тогтоомж биелэгдэхгүй байгаа асуудал дээр ерөнхий засгийн газраас авч байгаа арга хэмжээнүүд байдаг юм уу? За, хоёрт асуух гэж байгаа юм бол маш чанаргүй хуулиуд орж ирж байна. Би нэг бол байнгын хорон дарга нарт дандаа хэлдэг. Ийм хууль орж ирвэл буцаачжээ гэдэг. Одоо та нар орж ирж байгаа 80 санал хураалт гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Бараг шинчилсэн найруулах шиг юм орж ирнэ. Дээрэс нь ирээ мэрам болтол засахаар эн чинь бүх логик дараалал нь алдагдал нь бусад хуулиудын уялдаа холбоо багх болно. Тэгэхээр энэ улсын их хурл дээр одоо энэ орж ирсэн хуулийг эхлээд гишүүд рүү өгөхөөсөө өмнө яг мэрэгжлийн хүмүүс суугаад дүгнэлт одоо гаргадаг, зөвлөмж өгдөг ийм одоо асуудлууд байна уу? Яагаад тэгэхээр энэ хуулиуд тэгэд орж ирсэн хонь их шуурал батлах юм? Яруусо 7 хоногийн дотор л ингээл хуйлууд батлагдаадгүй. Энд ч одоо энэ 76 чинь ян зүрийн хүмүүс байгаа штэ. Ян зүрийн мэрэгжлийн хүмүүс байна. Ян зүрийн туршлагатай хүмүүс байна. Тэгээ энэ хуйлууд чинь чанаргүй болоод байна аа. Энэ бол үнэхээр одоо болохгүй асуудал. Одоо хуучин бол би ажлын хэсэг хууль ахалж байхдаа хүүхдийн хууль гэхэд хүүхд хамгаалалт 2-3 жил ажиллаж байсан. 20 мянган санал аваад энэ хууль батлагдсан. Гих мэтлээ. Ингээд энэ хуйлууд дээр чинь чанартай байхгүй бол та нар хитрхийн нөгөө энэ батлагдчих юм чин дээ нэг нам угаасаа тэгэл бүлэгдэр команд өгөөл энэ хууль батлагдана гэсэн нэг тийм ихтгэл төгсөөр шууд оруулж ирээд ингээд шуураад байгаа хөөе. Энэ хууль чинь маш чанаргүй болж штэ. Тэгэхээр энэ хуулийг одоо чанартай болгох дээр энэ хууль тогтоомжийн өөрчлөлтүүд ч орж ирж байгаа мó энийг яаж зогсоох вэ? Одоо энэ асуудал дээр хариулж өгөөч ээ гэдэг хэлэх гис юм аа. Жишээлхэд төсвийн доктортой байдлын хуульчил одоо сүүлийн үед 13 удаа өөрчлөгдсөн байна. Төсвийн хуулаа жилд одоо нэг л баталдаг байсан бол сүүлдээ 2, сүүлдээ 3 болоод явчлаа. Тэгэхээр бид нар хуульд ингэж одоо арай хандаж болохгүй ахаа. Тэгээ энэ асуудлуудыг нь цэгцлэх, эренблэх, чанартай болгох дээр ер нь яг засгийн газрын хэрэг эрхлэх газар, засгийн газар яг ямар арга хэмжээ авах юм бэ? Энэ асуудлууд энэ тусгагдж байгаа юу? Би яг хууль зүйн байнгын хороонд одоо байдггүй учраас нарийн ширийн асуудлуудыг нь бол мэдэхгүй ойлгохгүй ч бас болох талтай. За, Гшигэгийн Нямбаатар сайд хариулна. Мөнхөрх шүү. Тэгээ одон төв дарга маш чухал асуудал хөндлөө. Гэхдээ одон төв дарга хоёр асуудлыг хөндчлөө. Нэг тал та хууль бүтээх үйл явц, нөгөө тал та хуулийн хэрэгжилт, түн дүн шинжилгээ өгөх энэ хоёр асуудлыг зэрэг хөндчих шиг байна. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль заасан Монгол Улсын их хурлаас батлах шаардлагатай хөгжлийн бодлогын баримт бичиг, тухайлбал урт хугацааны хөгжлийн бодлого, хөгжлийн зорилттой хөтөлбөр, Монгол Улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, хөрөнгө оруулалтын хөтөлбөр, улсын хөгжлийн бодлого зэрэгт хууль тогтоомжийн тухай хууль заасан үнэлгээ судалгаа хийх шаардлагагүйгээр шууд энэ асуудлуудыг л өргөн барьж болно. А бусад өргөн барих бүх хууль тогтоомжийн төсөлд заавал үнэлгээ хийдэг энэ зохицуултыг илүү наривчилж өгж байгаа гэдгийг нэгдүгээр хэлье. Хоёрдугаарт ер нь зүгээр яг одон төв даргатай санал өгөн бид нар ер нь нэгдүгээр сарын эхний 7 өнөخت баг энэ ил тодын хуулийг оруулаад ирчихсэн. Энэ өөр уул уурхай яамд энэ төр явж гээд их олон дамжиж гар дамжиж гээд ирсэн. Зүгээр одон төв дарга манай хууль зүйн дотоод хэргийн яам энэ сүүлийн 2 жил гарны парламентын нийт өргөн барьсан хуулийн төслийн бараг дийлэнхийг нь хууль зүйн дотоод хэргийн яамдэр босруулалт хийгдсэн. Бид нар их олон жил гатсан төрийн болон орон нутгийн өмчит компаний хуулийг бид нар үндсэндээ оруулж ирээд ингээд одоо хэлцгсгээ шийдээд явж байна. Төлбөрийн чадваргүйдлийн хуульгээ сүүлийн 30 гаруй жил бид нар шийдэж чаддгүй олон улсын валютын сан бусад донор байгууллагуудын дандаа шүүмжилд өртдөг байсан. Энэ олон гатсан
эдийн засгийн шинжтэй хуулиудыг болон төрийнхөө компаниудын засаглалыг сайжруулах ил тод байдлыг бий болох хуулийн төслүүдийг үндсэндээ шатраатай өргөн бариад явж байгаа гэдгийг бас танд хэлье. Тэгэхээр сая таны бүр тусгаалan дурдсан олборлох салбарын ил тод байдлын тухай хуулийг бид нар энэ оны эхний 7 хоногт багтаад засгийн газрын хуралдаанаар хэлцүүлээд их хурлд өргөн барихаар төлөвлөж байна. За яг зүгээр хуулийн төсөл дээр их олон засвар орж байгаа бол нэг тал та сайн. Тэрний үүхээр нөгөө олон ургалч хөдөлрал үзэл энэ парламентод бий болж байна гэдэг нэг талаас арга бах. А нөгөө тал та бас цогцтой алдаатай талууд гарч ирдэг. Хэд их хажуугийн санал нь нөгөө хуулийн анхны өөрх нь философик үндсэндээ үгүй ичдэг. Эргээд амьдрал дээр хэрэгждэггүй гацсан энэ талаар одоо хууль зүйн үндсний хүрээлэн дээр бас хийгдсэн маш олон судалгаанууд байгаа. Тэгээ бид нар иргэцүү хийдэл давхардлыг арилгах чиглэлээр шатраатай нөгөө зөрчил үүссэн өмнөх хажуугийн саналуудаар ингээд босч ирээд нөгөөх нь хэрэгжилтийн явцад гацсан энэ хууль тогтоомжуудын үндсэндээ судалгааг хийгээд явж байгаа. За энэ удаагийн өөрчлөлтөөр нэг сайн зохицуулт оруулж ирж байгаа нь сая бид нар зөвшөөрлийн хуулийг батлахад нөгөө бусад хуулиуд дээр үлсэн тусгай зөвшөөрөл гэдэг үгийг зөвхөн зөвшөөрөл гэдэг үгээр солих гэж 70 хууль дээр өөрчлөлт оруулж байгаа. А одоо энэ удаа бид нар хууль зүйн техникийн хувьд ерөөсөө тэр ийм нэг томьёоны жигдэршлиг хангахад ганцхан тохиргоо хийя. Эргээд тэр нь өөрөө тохиргооны хувьд нэг ижил утгаар ойлгогдоод явдаг ийм тохируулгууд оруулж ирж байгаа. За яг уу зүгээр одоо миний цаг 40 секунд дутуу байна. 2019 онд би их урлын гишүүний хувьэр улс их урлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийг босруулж өргөн барьж ирсэн. Тэгээд одоо манай Мөнхот энэ төр намайг чи босч хүмжлэл чи одоо үг хэлэх болгонд бидрийг босч каптер дээр үг хэлгэлээ. Үг хэлэх цагаа авах гэлээ гэдэг ийм шүүмжлүүд явж гад миний төслийг одоо унтсан л да. А тэр хуулийн төслийн үндсэн агуулга нь юу байсан бэхэр гадны улс орнуудын парламентод хуулийн экспертийн албад ажилддаг. Жишээлбэл одоо манай хөрш орнууд тэр. А би тэн дээр юу гэж солонгосын парламенттай бид нар нийлээд дөхүү хийя. Бүх хуулийн хилцүүлгүүд хамгийн сүүлдээ хууль зүйн байнгын ороогоор эцэлжиж ингээд эцсийн хилцүүлэг рүү шилждэг энэ дэгийг оруулж ирээ гэдэг ингээд явсан юм. Юу юм бэ? Ямар агуулгатай? За одоо содмын чин зөрг гэсэн асуулсан. Энэ хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт